За сайн байна. Сайн сайн байна уу? За өөрийгөө танилцуулаарай та. Би тогтхын баяраа гэж хүн байна. За ямар үзүүлбэртэй ирсэн бэ? Оо би нэг өөрийнхөө нэг хамгийн бага хүүтэй зориулсан нэг төрсөн өдрийнх нь агаа зориулсан нэг дуутай байгаа. Нусан жур гээд. Аа. Нусан жур гээд. Нусан жураа. Гой гой. Гоё юм байна да. Тэгвэл гоё юм болох нь дээ. За за. Та бэлэн үү? Оо бэлэн бэлэн. За бид нар бол бэлэн. Амжилт хүсье. Хиг хүүхдтэй дуу зохиож өгч ирсэн юм байна. Тийм үстэй төрсөн өдөр. Оюн очор хүүгээ Ухнахаас автахад заяахад Бомбагнана бомбагана оюн очор хүүгээ Ухнахаас автахад заяахад Оюн очор өрмөндөө. За дуу бүтсэн тухайга та ярина уу? Яг нусан жур бас нусаа гоожулт юм да. Нусаа чи нэг ихээр нийтгүй ингээ залгичдаг нөхөр байхгүй. Тэ ганцхан гарааш гэх. Ер нь нусаа нэг хаях дургүй нөхөр л да. Тэгээ нусан жур гэдэг. Тэгээ нусан жур гэдэг нь бас энэ хуучин Монголын одоо баруун нутгийн гисэр жангарын төлс дээр аав нь одоо хүүгээ багадаа их хөөрдөөд нусан жур гэж хэлсэн юм байна лээ. Тэгэхээр тийм тэрүүгээр бэлэг шагаад яг хуу нусан жур гэд нэрлэлцээ. Танай хүү чи тэгээд энэ дууг сонсох дуртай маа. Аава болио гэхгүй нэ. Оо үгүй багшгаа өчтөр юу бүтгэл хийх гээд тэгсэн чинь хэдэн жоохон октод моктод нэг очив хажууд ингээд хүмүүсгүй үеийнх нь тэгсэн хоошоо болчих гээд бас за тэгвэл нөө битгэлийг хангаж өгөөд байгаа Аа шүү. за за. За за. Яг хоо. Тэгээ энэ бол биднэрт бол яг хоо нэг юм замбраагүй нэг юм хөгжим дуурайд байгаа юм шиг боловч энэ бол дотор бол энэ аав хүү хоёрын асар их одоо тий холбоо энэ хайр явж байгаа байх гэж би бас ойлгож байна л та тий. Тэгээ миний хүү одоо энд ирсэн л байгаа л да. Та нөн хүн. Бомбага Носон жор. Бомбла. бомбадаа тэр. За. Шүүгчтэйгээ сэтгэлдлийг сонсъё. Энэ гурван хүн их муу хүмүүс. За айгүй муу хүмүүс тий. Тэгээд ингээ бүгдээрээ дараал. Тэгээ би айгүй энгийн цагаан тагтай болж байгаа байхгүй юу? Нусан жур бол бас их азтай хүү юм аа. Аав нь одоо зохиож зориулсан дууга дуулна гэдэг бол ээдээ хүүхэд бүрт тохиодог аз биш шүү. За баярлалаа. Үнэхээр нөө амьдрал энгийн шүү дээ. Тэг энгийн байхдаа сайхан гэдэг. Танаас л түүнийг мэдэрч байна. Аа. За. За одоо тэнцэх тэнцэхгүй гэж шийдье. Чуках. Наад авьяасаа цааш нь сайхан хөгжүүлээрэ. Аа баярлалаа. Гэхдээ одоо нус чин гараа шүү. Чи тэнцээгүй. За баярлалаа. Ай чимгээгч. Өнөөдрийн хувьд бол та бол бидний хайж байгаа авьяастан бол биш байна. Та тэнцээгүй. За тэг. Бодихгүй. Бондохгүй. Баярлалаа. Биднийг үнэхээр сайхан баясгалаа. Та тэгтээ тэнцсэнгүй. Дүүнээс цааш газаргүй гэдэг шиг одоо тэнцэхгүй. За ямар ч ирсэнд баярлалаа. Аа. Баярлалаа. Зүгээр элэг авах шатлааштай хүмүүс юм. Дуулахаас илүү хошин хошин мэдрэмж сайтай юм аа нэрээ. Гоё шүү Хүмүүсийг дээ. гоё баясгалаа шүү дээ. Өөрийнхөө гоё сэтгэлийг гаргаж шүү дээ. Энэ ч л гоё шүү дээ.